Я сайн бацгаана уу бүгдээрэнд нь бүтэнсэ өдрийн мэнд хүргэе. Та бүхний ажилд үйлс сайн байгаа үсттэй. Тэгээд Золоо шоугийн ээлжид подкастыг хүргэж өгөхөд бэлэн байна. За өнөөдрийн дугаар бол миний хувьд маш чухал. Тэгээд та бүхэнд сэтгэл зүйн амьдралын шугам гэдэг нэртэй дасгалыг танилцуулна. Энэ дасгалыг хийх юм бол чи өөрийнхөө тухай үзэл бодол, бусад хүмүүсийн тухай үзэл бодол, тэгээд дэлхийн ертөнцийн тухай үзэл бодлоо таних боломжтой. Би өөрийн дасгалыг бол хийж байсан. Тэгээд амар сонирхолтой юмнууд гарч ирдэг, өөрийгөө танин мэдэх үүднээс. За тэгэхээр бүгдээрээ энэ дасгалыг хийдэг. Энэ дасгалыг хийснийхэн дараа та бүхэн комент бичээд өөрсдийнхөө сэтгэлээ хуваалцаарай. Би дуртай яа уншнаа. За амьдралын шугам дасгал хийхдээ бид нэр хүүхэд насныхаа хамгийн эрт сайн муухай дурсамжуудаас авахуулаад одоо хүртэл болсон хамгийн сайн, хамгийн муухай, хамгийн хүчтэй, хамгийн чухал дурсамжуудаа бичнэ. Тэгээд сайн дурсамж дээрээ нэмэх тэмдэг тавина, а муу дурсамж дээрээ хасах тэмдэг тавина. Тэгээд дурсамжуудаа бичснийхэн дараа бид нэр сайн дурсамжуудаа муу дурсамжуудтайгаа харьцуулна. За зарим хүмүүс илүү ойлгомжтой байхын төлөө би өөрийнхөө жишээ дурсамжуудаа энэ дээр ингэ бичлээ. За миний хамгийн бага насны эртний дурсамж бол Porsche руу явах энэ дээр нэмэх тэмдэг тавилаа. Би бас 5 настайдаа машины ослолд орж байсан бол миний над бол одоо сүргээр хүчтэй нөлөөлж ирсэн гэдэг юм болохоор нэмэх тэмдэг. Тэгээ Porsche цэцэрлэгт явахдаа бол Porsche хүмүүдэд гадуурхуулах мэдрэмж гадуурхуулж байсан. Тэг энэ дээр бол хасах тэмдэг. Тэгээд баг сургуультай Түркийн Олимпиад төрүүлж байсан. Энэ дээр нэмэх тэмдэг. Германд их сургуульд сурах гэж явсан. Нэмэх тэмдэг. Stand up хийж эхэлсэн. Нэмэх тэмдэг. Тэг ерөнхийдөө ингээ харангууд нэмэх тэмдгүүд нь 3 нэмэх тэмдэгтэй байна, 2 хасах тэмдэгтэй байна. Тэгээд ер нь бол миний дурсамжууд сайнаас илүү муугаас илүү сайн дурсамжуудтай байна. За ингээд дурсамжуудаа сайн муугаар ингээ ялгаад биччихлээ. Ингээ харьцуулаад үзчихлээ. Яг харьцуулаад бичлэхин дараа энэ бүх сайн муугаа дурсамжуудаа бодход чи одоо өөрийнхөө тухай юу сурсан бэ? Энийгээ биччих. Тэгээ дөрөвдөрт энэ хүмүүсийн тухай юу сурсан бэ? Энэ өөрийнхөө сайн муу дурсамжуудаа бичээд энэ хүмүүсийн тухай чи юу сурсан бэ? Тэгээ тавд бол өөрийнхөө сайн муу дурсамжуудаа бодонгууд дэлхийн тухай юу сурсан бэ? Тэгээ хамгийн сүүлд бол энэ дасгал хийснийхэн дараа өөрийнхөө дүгнэлтээ бичээрэй. За та бүхэн энэ дасгалаа хийгээрэй. Тэгээ дасгалаа хийж дууснаахаа дараа заавал коммент бичээрэй. Юу гарч ин би та нарын сэтгэгдлийг уншихад бол маш хөсж байна. Тэгээ тийм болохоор энэ дасгалыг хийгээд амжилттай хэрэгжүүлээрэй. Та бүхний үнгүү ментор. Та бүхний үнгүү ментор. Цол жаргал. Цол ушуу. За баяртай.